боллоо. Студид Баярын эмч маань ажиллаж байгаа. Өглөөний мэнд. За. Өнөөдөр ямар мэдээлэл үзэгчтэй өгөх вэ? За, өнөөдөр бол хүний бие галбир төрхийн төрлүүдийн талаар ярихаар байгаа. За. Илүүлжин гэж түрүүн өмнөх дугаарууд дээр бид ярьж ирсэн. Гэхдээ илүүлжин гэхээр бид өмнөх дугаар дээр бол ер нь жингийн үед илүүдэлтэй байх талаар ерөнхий байдлаар ярьж ирсэн. Одоо тэгвэл тэр илүүлжинтэй хүмүүс чинь галбирын үед ямар төрхөөр одоо үүсч болдго юм бэ гэдэг талаар. Тэгэхээр чинь бид нар бол илүүлжин гэхээр нөгөө жингийн тоон дээр өмнөх дугаарууд дээр ярьж ирсэн тийм. Тэгэхээр одоо яг бүтцийн үед ямар өөрчлөлтүүд үүсдэг юм. Гэхдээ тэрний цааш шалтгаанууд нь бас ямар гаралтай шалтгаанууд бас үүсдэг юм бэ гэдэг талаар бас ярилцахаар хэлсэн байна. Илүүдэлчин гэхээр ер нь хүмүүс дандаа хөвчлэн хөвлийн таргалт ч юм уу тийм юм төсөөлөд одоо хэлбэр бол яг тийм л төсөөлөл шиг ч юм уу. Яг тийм одоо ер нь тэр хэсэг дээр төсөөлөд байна шүү дээ. Тий. За ер нь бол эмэгтэйчүүдийн тунд бол илүүдэлчин хөвчлэн байдаг. Тэгээд өмнөх дугаарууд дээр бид нэр ярьж ирсэн. Аль хэлбэрийн таргалт, лер хэлбэрийн таргалт энэ төр гэдээ ярьжсэн тийм. Жимсэл төсөөлөлөө. За тэгэхээр энэ дээр өнөөдөр 3 хэлбэрийн таргалтын талаар ярихаар байгаа. За алим хэлбэрийн таргалт гэдэг нь бол ер нь бол хэвлийн таргалт гэж үзэж байгаа. За энэ дээр гарч ийн алим хэлбэрийн таргалт бол ер нь бол хамгийн хортой гэж үздэг бие махбодд. За. Яагаад гэвэл таргалт явагдчихад хэвлийн хэсгээр таргалж чинь дотрын эрхтнүүд бас өөхөлсөн байдаг утгаараа таргалттай байдаг. Тэгэхээр энэ шиг бүр ингээд бас таргалттай байгаа даа шүү дээ. Тэгэхээр энэний бас гол шалтгаан бол бас энэ алим хэлбэрийн таргалт, хэвлийн хэлбэрийн таргалтыг бол ер нь бол стрессээс үүдэлтэй гэж бас үздэг. Стресстэй холбоотой таргалтууд эндээс үүсчээдэг байна. За энэ лер хэлбэрийн буюу илүү ташаа энэ эсгүүдээрээ таргалж байгаа эсгүүдийг бол одоо эмэгтэйчүүд талдаа илүү холбоотой үздэг. Яагаад гэвэл энэ бол эстроген даавартай холбоотой үүсдэг энэ таргалт байгаа. Хэдий бол амьдралын хэм маягтай холбоотой ч гэсэн бас цаад шалтгаанууд нь бас жоохон өөр шалтгаанууд бол байдаг. За дээрэс нь бол одоо бамбуу булчирхын даавартай холбоотой таргалтын бас өөр хэлбэр бол байдаг л да. Гэхдээ ерөнхий бол энэ хоёр хэлбэр үү? Ер нь бол 3 хэлбэрт үздэг. За дахиад жоохон дэлгэрүүлэх юм бол 4 хэлбэрч болгоод бас аваад үзчихдэг. Тэгэхээр энэ зүйлүүд нь за яг илүүдэлчин таргалт бол амьдралын хэм маяг дасгал хөдөлгөөн хоолтой холбоотой үүсдэг гэдгийг бид нар өмнөх дугааруудаар ярьж ирсэн. Тэгэхээр энэ зүйлүүдээс чинь үүсээд бие махбод дотор дааврын өөрчлөлтүүд явагдаж эхэлдэг. Ерөөсөө тэгэхээр тэр дааврын өөрчлөлт нь ямар хэлбэрээр үүсэж байгаагаас хамаарат одоо хэвлийн хэсгийн таргалтууд заримдаа үүсээд эхэлдэг. За эмэгтэй хүмүүстэр жишээлбэл эстроген дааврын өөрчлөлтүүд гараад эхлэх юм бол энэ илүү таргалт нь одоо ташаа хэсгээр явдаг таргалтууд нь явж байгаа юм байна. За бамбаа булчирхын дааврын дутамжлалаас бас үүсэлтэй таргалтууд явдаг. Тэр таргалтууд бол ерөнхий биеийн бүхэл хэсгээрээ таргалж өгдөг юм хувилбарууд байдаг. Зүрх гэдэг бас үүдэг тий. За тэр нөгөө дотор хэлбэртний тий дотрын ер нь зүрх одоо өөхлөх ч гэдэг юм уу. Тэр хэдүүд бол ер нь бол энэ хэвлийн хэсгийн таргалтайгаа холбоотой үүсч идэг ийм бас онцлогтой юмуд байдаг. Тэгэхээр хамгийн хортой таргалтыг бол ер нь бол энэ хэвлийн хэсгийн таргалт бол хамгийн их хувийг эзэлж яадаг. За дээрэс нь гол шалтгаан нь бол нэгт бол амьдралын маягийн үүсэлтэй байх нь байна. Хоёрт нь бол за энэ дээр их гоё гарч ирсэн. За нөгөө төрүүлжсэн те стрессээс үүсэлтэй хэвлийн хэсгийн таргалтууд. Тэгэхээр энэ харагдаж байгаа биз? Яг стрессээс үүдэлтэй. Тэгэхээр урагшаага гүзээ яг гүзээ суудаг, яг хэвлийн хэсгээр эрэгтэй эмэгтэй хэвлийн хэсгүүдээр илүү таргалт явж идэв. За sugar type болоо ихэвчлэн бол нөгөө илүү эрчлийн илүүдлээс үүсэлтэй таргалтууд. Энэ бол нөгөө хоёр хажуугаараа бас ингэж нэмж өгч үндсэн байдаг. Гэтэ хариун гэж бас ярьдаг. Хоёр талаараа ингэж үндсэн эсгүүд байдаг. За estrogen type буюу түрүүн хэлжсэн лер хэлбэрийн буюу эмэгтэйчүүдтэй холбоотой илүү үүсдэг юм болохоор зарим эмэгтэй хүмүүстэр үүссэн байдаг шүү дээ. Таас хэсэг нь илүү томорцсон гоё ташаа эсгүүдээр илүү томорцсон мөртлөө хэвлийн зүгээр байгаад байдаг. Тийм ээ гарын буглах эсгүүд нь зүгээр яваад байдаг. Ийм таргалтууд байдаг. Тэгэхээр энэний цаад шалтгаан бол эмэгтэйчүүдийн эстроген дааврын дутамжтай холбоотой бас үүсч яадаг байна. За дараагийнх нь тестостероны дааврын одоо нөлөөтэй гэж бас үздэг T-type гэж бас үзээд байдаг. Энэ юу болохоор бас нөгөө яг энэ буглах хэсгэрээ гараа таргалаад байна гэж бас хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ зүйлүүдийн шалтгаан нь цаанаа ийм даавруудын нөлөөгөөр бол бас үүсч яадаг байна. Тестостерон гэдэг чинь нөгөө нэг эрэгтэй тэгэхээр ер нь бол эмэгтэй хүмүүст ер нь тодорхой хэмжээний бага хэмнэлтэйгээр ер нь бол үүсч яадаг тий. Эстроген бол яг эмэгтэй гол даавар гэж үздэг. Тэгэхээр одоо ингээд харахад бол ер нь бол хүний бие махбодын гол зүйл бол даавар дээр явагдаж байна. Даавар гэдэг маань өөрөө
маш бага нэгдэл, маш бага хүчтэй, маш бага нэгдлийн мөртлөө маш том үйл ажиллагааг одоо хариуцж яадаг байна шүү дээ. Бодисын солилцооны ерөөсөө идэвхтэй байх уу, дарамгуулах уу гэдгийг одоо энэ гормон гэдэг зүйл ерөнхийдөө одоо гонцгцуулж яадаг байна гэсэн. Тэгэхээр гормоныг идэвхжүүлж яадаг юм нь юу вэ гэхээр бидний амьдралын хэм маягаас ирж байгаа стресс байх нь бол байж болох юм шүү дээ, тийм ээ. Энэ зүйлүүдээс болоод гормоны ихсэл, ялгаралт, дарамгуул, идэвхжил гэдэг юм зүйлүүд маань үүсч яадаг байна. Би ч одоо ойр жоох стресстэй байгаа. Гişээ үзэх нь шүү дээ. Тийм, ер нь бол тэгээд энэ болгон дээр бас тодорхой хэмжээний дасгалуудаа илүү зөв сонгоод явах юм бол үр дүнгууд бас илүү үүсч яадаг юмнууд байж байгаа. За энэ бол яг түрүүний хоёлын ярьсан эстроген давартай холбоотой бие өөрчлөлттэй холбоотой таргалтууд байна. Хэвлэл хэсэг зүгээр байна тийм үү? Тийм байна. Хэвлэл хэсгээр бол цээж, гар юмнууд бол гайгүй байгаад байгаа мөртлөө яг энэ гоёны хэсэг, тааз, ташаа хэсгээр илүү явж идэг байна. Тэгэхээр энэ зүйлүүд бол илүү эмгтээчүүдтэй холбооно. За тэгэхээр эмгтээчүүдийн эстроген давар, прогестерон гэдэг энэ хоёр даврын л одоо ерөөсө зохистой хэмжээнд хүн бол эрүүл байж ах юм нөхцөл нь үүсч идэг. Гэтэл нэг нь ихсэх, нэг нь багасах. Үгүй бол нэг нь одоо эстроген буурах, нөгөөх нь идэвхжиж гэдэг юм. Ингээд ирэхэд янз янзын одоо нөлөө үүсдэг байна л дээ. За эстрогены дааврын нөлөө бол одоо жишээлбэл биеийн таргалтыг бас одоо нэмэгдүүлж яадаг тийм ээ. За зарим одоо нөгөө жирэмстээс хамгаалах бэлтгэл хэрэгжиж байгаа тохиолдолд бас жин нэмэгдээд ийна гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр энэ бас биеэс одоо жирэмснээс хамгаалах эмтэй холбоотой, даавартай бас холбоотой байж яадаг байна. Депресс, толгой. Тийм ерөөсөө энэ болгоны тэгэхээр нөгөө прогестерон болохоор яг энэ эстроген дааврын нөгөө талынх нь үйлдэлүүдийг үзүүлж яадаг гэсэн үг. Энэ хоёр чинь хоёулаа эсрэг тесрэг үйлдэлтэй. Тэгээ альва юм чи хүний бие махбод зохистой харьцаан дээр байж ээж энэ зүйл тэнцвэрт байдлаа авч явж яадаг ийм бас онцлогтой байдаг. Тэгэхээр ганцхан таргалт гэхээр ерөнхийдөө зөвхөн хоолтоос ингээд үүсэж чинь гэж ойлгохоос гадна энэний цаана явж байгаа механизм нь өөрөө дааврын тогтолцоо, биохим, бодисын солилцооны эрчимээр л ерөөсөө үүсэж идэг юм л учиртай байна. За баярлалаа. Эрүүл мэндийн болонгийн маань